Өнөөдөр Өргөө кинотеатрт нэг шинэ кино нээлттэй хэлээ. Энэ киноод яхаар мөнгөний каха. ТВ коктейл хамтлагийнхны одоо бүтээсэн мөнгөний каха гэдэг энэ кинонд Загварын Эрдэнцийн бас томоохон төлөөлөл болох топ модель Пруссүрэн тогсноороо олон анхаарлыг бас татж байгаа. Ингээд киноны нээлттэйс хийсэн бяцхан сурвалжийг одоо та бүхэн хүлээн авч үзнэ. Umbrella. Stay tuned because you're watching Umbrella Fashion. За сайн байцгаана. Эх хай тоглоод байгаа. Сайн байцгаана уу? За баярлаа. Өнөөдөр гайхалтай байна. ТВ коктейл хамтлагийн залуус Өргөө кинотеатрт өчигдөр мөнгөний каха киноныхоо нээлтээ хийлээ. Тэдний хоёр дахь бие даасан дэлгэцийн бүтээлийн нээлтэнд урлаг соёлын акулууд, тэдний найз нөхөд, хамтран ажилладаг компани төлөөлөгчд болон уран бүтээлчд хүрэлцэн ирсэн байна. Кино зохиолыг тус амлагийн жүжигч, найруулагч, зохиолч энх хоёр бичиж, ерхий найруулагчаар ажилласан бол Цом Өөсгөө Аюуш нараас гадна Загварын Эрдэнцийн томоохон төлөөлөгч болох Пүрүсүрэн жүжигч Батулгнаар оролцсон тоглжээ. За мөнгөний каха бол өмнө нь хийгдчихсэн тэр намрын синдром за бас тэгээ сайн байна уу амьдрал минь хайрын рекорд гэдэг кинонуудаас ялгаатай нэг юм бол тэр кинонууд дээр манай коктейлийн хэн маань ер нь бол нэг насаа баг зэрэг дарж тийм ээ оюутан эсвэл хүүхдүүд болж холцоо тоглоцгоож исэн. За тэгээд ер нь бол бас хүүхдүүдийн амьдралаар ч юм уу сэдвэн тийм байсан. А энэ бол бас яг өөрсдийнхөө насан дээр ер нь залуучуудын амьдрал тохиолдож байгаа үйл явдал гарч байгаа. Тэгээд яг өмнөх кинонуудын инедми эсвүүд нь бол яг нэг тийм одоо юу гэмдэ нийтлэг инедми юм тий. Дүрийн инедми байсан болоод одоо энэ дээр бол дүрийн класа баг ер нь бол үйл явдлын инедми зөнгөлсөн юм байна. Ер нь киноны ажил хизээнээс эхэлж орсон бай. Кино маань ямар хугацаанд бүтэж бий болов? А киноны ажил бол за энэ 4 сарын дунд хавас ер нь эхэлсэндээ тэгээ яг зохиол бичгийг явуулсан тийм ээ. Зургийн үйл явц бол 6 сарда бүтэн зураг авсан. Тэгээд 7 сар бүтэн монтажлал, 8 сар тэгэл дуу шуум, бусад ажлууд хийгдээл тэгэл одоо бэлэн болж байна. За бидний хувьд яг ч ихний ээлжинд залуучууд өөрсдийнхөө бодсон ТВ коктейлийн жанр гэж бид нөөсдө гарахыг их зорж өгсдөг. Тэгээд тэр жанраараа бид нар ямарч киногоо хийлээ. Фаны. Тэгсэн мөртөө энэ дээр бас романтик инедмийн кино хийх гэж оролдлоо. Тэгээд дээр нь юу хэлээ бид нар өөрсдөө яг нийгэмд амьдарч байгаа яг амьдарч байгаа залуучууд учраас яг нийгэмд байгаа залуучуудын дүр төрөлж яг л энэ нийгэмд байгаа залуучуудын дүр төрөлж тэр залуучуудыг өнөөдөр энэ өөрсдийнхөө киногоо дэлгэцээр маш олон залуучууд үзүүлж чадах юм бол бидний бас зорилго орших бах. Тэгээд эндээс үзэнгүүтээ яг зөвхөн жишээ нь гоё залуучууд амьдрал зөвхөн очж байгаа гоё хэд байгаа залуучууд охтууд маань нэг үзээд ерөндөө бол өөрийн бүтээсэн бүхэн сайхан юм байна тий. Өөрийн бүтээсэн бүхэн өөртөө итгэлтэй өөрийн гэсэн бүхэн сайхан байдаг юм байна гэдэг санааг л хамгийн томоор ойлгуулахыг зорьсон. Тэгээд дээр нь бас нэг бас янз бүрийн гоё гоё жижигэн жижигэн санаанууд явж байгаа. Тэгээд хамгийн гол нь романтик инедмийн кино гэдэг утгаараа бидний бас оролдож үзсэн анхны сэдв байл. Тэгээд энэ сэдв Өөсгөө Аюуш хоёр маань дараа нь тоглож байна. Тэгсэн мөртлөө бас комеди тоглож байна. Тэг бид нар хамтраад тэр комеди тоглож байна. Загвар өмсгч Пүрүсүрэн бид нар маш эвдэж тийм ээ. Шал оо Пүрүсүрэнгээс гарахааргүй характерын тэр төр тоглож үзлээ. Нүгээр сайн тоглосон. Тэгээд цогц одоо яг бүтэн киногоо одоо өнөөдөр яг энэ хүмүүс зүйлх гээл яг шагналаа дүнгээ гэх юм одоо тийм. Нэг дүнгээ авахгүй бол догдлоо зогсчих тийм. Нийдмийн романтик нийдмийн уран сайхан яг нэг бүх кино театруудаар гараад ихэлсэн шүү. Хурд ирээд нэг гоё стрессээ тайлаарэ гэж урьмаар. За баярлалаа. Урлагийн өндөр амжилт хүсье. За баярлалаа. Үсэнд таныг авах бүддэр гэж хэлээг болсон танд хаалцгаар надад өгдөө. За энэ гайхалтай өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Чам ч гэсэн. Баярлалаа. Мөнгөний гаха киноны хувьд ямар дүүрийг бүтээсэн бэ? Энэ талаараа үзэгчтэйгээ сонирхолгүй юу? Аа мөнгөний гаха кинонд мэдээч хүн болгон харахад эсрэг талын ролиг бүтээсэн. Гэтэ миний бодлоор юу яддаг ч гэдэг одоо эсрэг хүн тийм муухан гэж байдгаа яг өөрийнхөө төлөө хийсэн юм нь бусдад муугар нөлөөлөх юм бол тэр эсрэг дүр болчихдаг. Тийм л нэг дүр агаалаа. Аа манай өнөөгийн нийгэмд те бас хөдөлмөрж сурч боловсрохоос гадна амар хяналбаар аргаар одоо амьдрал босгох гэсэн ихсэг үзэл бодолтой хүмүүс байгаа бол энэ нь одоо цаашлаад ямар үр дүнд хүрдэм бэ ч гэдэг юм уу те ямар нэгэн зүйлийг хэлэх гэж оролцсон байгаа. Тийм дээ хүмүүс үзээд бас инээд бэлгэлэхээ хүссэн те тийг хөтэл маань инээд бэлгэлдэг үргэлж. Пүүжэгчийн дахин бүтээсэн кинонуудаар уулзах болно гэдэг найдаж байна. За би ч гэсэн баярлаа. Зүүн гараа юм бэ? Энд бичгийн дагуу юу хийх вэ?
Багийн найз хоёр залуугийн баяж гисэн бүтлгүүхэн оролцлого, баян эрхмийн дүрд хуурын чинэлэг бүсгүй эргүүлдэг. Тэрхүү бүсгүйг өөртөө дурлуулж дампуурч байгаа талхны цэг аврахаар сарын турш хэрхэн бүтлгүүддэг болон хайр дуралтайгаа учирч байгааг энхүү инэдмийн киноноос олж үзээрэй. Мөнгөний гахаа, тэнгис өргөө, соён кинотеатруудын дэлгэцнээ өдөр бүр гарч байгаа юм байна. Энэ арай мэндих үргэ. Баярлаа. Кино таалагдсан уу? Оо гайхалтай гоё кино болсон. Нэг үгээр дүгнэж хэлбэл? Ганц үгээр үү? За наач гэл гоё кино болж тээ. За хэвээ дүүнэрс тэ үнэхээр гоё кино ирсэн байна. Амжилт дараа дараагийн кино улам гоё болох гэдэг. Маш их таалагдлаа. Баярлалаа. Оо маш их таалагдлаа. Гадаа жоохон төвчрээд байгаа болохоор жоохон хочлоод ирсэн лээ. Тийм. Гэхдээ маш их таалагдлаа. Уран бүтээлчд маань үзэгчдээ маш их сайхан урамтэл хийсэн байна. Маш их хөдөлмөрлсөн байна. Тэгээд үзээд маш хинээлээ. Яг хашинчаа үзэж байгаа шиг хинээлж. Тийм. Тэгээд яг хүмүүс бас хэлэх санаатай тийм гой кино болсон байна. Тэр өнөөдөр талаас нь ороод ирсэн болохоор төвчрээхтэйсэн болохоор тийм маргааш найцтайгаа дахиад үзнэ. Эхнээс нь үзье гэж бодож байна. Аа чи нөгөө нэг нэг том бүрэн бүрэн яадаг залуу биш үү? Hi Mongolia, you're watching Umbrella Fashion. Umbrella Fashion нэвтрүүлгийг үргэлжлүүлж байна. Бидэнд таамт байгаад баярлалаа. Өнөөдөр хөтлөгчийн хувцсыг Umbrella Fashion. Umbrella Fashion нэрийн дэлгүүр маань Metromall эхлэлгүүрийн 3 давхрт байрлалыг та бүхэн сайн мэднэ. Бид аль хэдийн маш олон үнэнч хэрэглэгчдтэй, үйлчлүүлэгчтэй болсон. Хэрэглэгч, үйлчлүүлэгчтэйхээ хүсэлтэн дээр тулгуурлаад Umbrella Fashion 2 буюу бид салбараа 3 4 дугаар хорооллын Москва центрт нээсэн байгаа. Өнөөдөрхөн одоо салбарын маань нээлт амжилттай болсон байгаа. Өөрөөр хэлэх юм бол Москва центрийн нээлтэн дээр маш олон хамтлаг уран бүтээлчд хүрэлцэн ирж аяд байгаа өргөсөн. Ингээд өнөөдрөөс эхлээд 2 дахь салбар маань аль бисэр үйл ажиллагаагаа эхлүүлсэн байгаа учраас та 3 4 дугаар хороолол байрлах Москва центрт хүрэлцэн ирж Umbrella Fashion 2-оор үйлчлэх боломжтой. Өнөөдөр хөтлөгчийн хувцсыг Umbrella Fashion.